За мэдээж бас ордны танхимд бол хэвлэлийн одоо хурал хийх мэдээж ирэхгүй болсон. Энийг бол тав их ойлгож байгаа. Бүрийн эрх маань одоо ингээд аль бисаар миний өөрийн одоо хүсэлтээр одоо ингээд цуцлагдж байна. Ийм учраас бол их хурлын нөхөн сонгуулийн асуудал яригдаж таарна гэж ингээд би одоо ойлгож байгаа. За би Монголын улс төрд нийгмийн шин захиалга байсан гэж боддог. Залуу хүнийг хүссэн, шинчлэл өөрчлөлтийг хүссэн энэ хүсэлт сонголтын нэг илэрхийлэл нь бол гамтлаг 2016 оны сонгуульд 28 настай их хурлын гишүүн болж илаа. Эргээд энэ бол Монголын улс төрийн шин амьдрал, шин өөрчлөлтийн одоо бас нэг том дүр зураг болсон. Монголын парламентод 41 одоо шин улс төрч орж ирсэн. Харамсалтай нь үүнийг одоо бас эсэргүүцдэг бүхэл бүтэн нийгмийн олон жил богшсон одоо юм давлга, зохион байгуулалтаа бүлэг бүлэглэл байгаамаа. Тэгээ үүний эсрэг одоо бид нэр одоо идэвхтэй ажилласан тэр залуучуудын нэг нь байхыг бас хичээсэн гэдгээ бас хэлье. Мэдээж энэ цаг хугацаанд гарсан хил амтаа холбогдуулаад би хурлын гишүүнээс төтгэлзэх чөлөөлөгдөх тухай хоёр асуудлыг би бол ганцхан зүйл дээр нь одоо хатуу байсан. Би бол төтгэлцхийн эсрэг байсан. Энэ бол сонгосон төлөөлөгчдөөс илүүтэй парламентын төлөөллийн зарчим алдагдана. Шүүх хуулийн байгууллагын цаг хугацаа маш их орно. Тэгээ энэ хугацаанд ямар нэгэн нөхөн сонгуулгүйгээр, ямар нэгэн төлөөллгүйгээр их хурл болвол үйл ажиллагаа явуулж болохгүй. Ийм учраас бол би чөлөөлөгдөх хүсэлтээ удаа дараа илэрхийлж исэн. Тэгээ харамсалтай нь энийг бол бас хэлцэх боломжтой боломжгүй гэдэг энэ асуудлууд их явсан. Тэгээ аргагүй ирэхэд бол төтгэлзэх саналыг би 4 сарын одоо 5-ны өдөр аврын чуулгаар хэлгээд танилцуулж исэн. За энэ хүсэлт юм аач та нар харсан болов уу гэж ингэж бодож байна. За үүнийг бас хэлцэх хууль эрх зүйн орчин байгаагүй. Ингээд 5 сарын 5-нд шинэ хууль эрх зүйн орчин бүрдсэн. За өнгөрсөн 7 хоногт хэлцээд парламентын одоо бүлэг болов үндсэндээ шийдвэр гаргасан тийм ээ. Тэгээ энэ гаргасан одоо нөхцөл байдал маань бол үндсэндээ их хурл бол би бол энийг ямар нэгэн одоо их хурлын гишүүдийн тэр дундаа ардын намын одоо гишүүдийн ямар нэгэн бүлэг фракцийн шийдвэр байгаагүй гэж бодож байгаа. Хувь их хурлын гишүүдийн парламентын одоо дархлаа цаашлаад их хурлын гишүүдийн бүрийн эрхээс илүүтэй гин буруутайг одоо тогтоох хууль шүүхийн байгууллагын шийдвэр гараагүй байхад энэ асуудлыг одоо ярих нь зөвсгүй юма гэсэн ийм одоо хувь хүмүүсийн ихтгэл өмчлөлийн шийдвэр байсан гэж би ингэж боддог. Тэгээ энэ 7 хоног эхэлсэн энэ асуудал дуусаагүй. Дахиад үргэлжилсэн. Тэгэхээр би энэ байдлыг цаашаа үргэлжлүүлэхийг үнэхээр хүсэж байгаа юм учраас энэ асуудал дээр би бол чөлөөлөлт хүсэлтээ өгсөн. Өнөөдөр би шийдэж өгсөн. Учраас одоо би жирийн иргэний хувьд асуудлаа шийдүүлнэ. Тэгээ хэвлэл мэдээллийнхаас одоо хүсэхэд жирийн одоо иргэн болсон шүү. Гантлагыг одоо ямар нэгэн эргэтэн дарахтан шиг илүү үзэж битээ хандаасаа гэж ингэж хүсэж байна. Тэгээ хамгийн одоо харамсалтай байгаа нь одоо сонгогчдоос одоо хүлцэлж байгаа юм да. За одоо эргэж байгаа. Тааштай ямар ажил хийхгүй. Ямар одоо буцаж ирэхгүй одоо энэ асуудлаа хууль хөдлөлийн байгууллагаар одоо тодорхойлсны дараа мэдээж нэг шийдвэр гарч таарна. Тэр үед одоо яг ямар гэх юм бэ? За улс төрд буцан ирэх явах гэдэг ойлголт бол би зөвхөн их хурлын гишүүн байхаар хэмжигддэг бас дуусдаг гэж би ойлгохгүй наа. Тэм учраас тэр дундаа одоо нийгэмд байгаа бодож санд хийж бүтээх их зорж исэн энэ зүйлс бол үргэлжлэх болно гэж ойлгохгүй. Энэ бол миний л одоо шийдвэр. Таяд өнгөрсөн 2 жилийн хугацаанд хийсэн ажил амжуулсан хийх хэрэгслээ зорьсон ажлуудыг хийж чадсан уу? За яг би 2-3 зүйлийг бодож исэн зүйлсийн нэг нь бол их хурлын гишүүн гэдэг бол зөвхөн тойргийг төлөөлдөг, зөвхөн тойргийн иргэдийн одоо үзэл баримтлалыг одоо бас ярьж одоо ажиллах ёсгүй юм а гэдэг дээр бол хатуу байдаг. Тийм учраас тиймч байгаа учраас өнөөдөр парламент дээр бол том улс орны бодлогууд гацдаг, тойргийн хэмжээний жижиг төслүүд ихэвчлэн шийдэгддэг, бүлэг хураагцуулж явдаг ийм асуудлууд их байдаг шүү дээ. Тийм учраас бол би тойргийн гишүүн биш одоо улсын их хурлын гишүүний хувьд бол бүтэн одоо хардаг байхын сан гэж хичээж өнгөрсөн жилүүдэд 21 аймгаа тойрж ажиллаж исэн. Төрийн албаны хувь, залуучуудын асуудал, залуучуудын хөгжлийн асуудал гэдээ олон зүйлүүд байлаа. Зүгээр өнгөрсөн цаг хугацаанд Монгол улс 26 жилийн дараа залуучуудын төрийн агентлагтай болсон, гэр бүлийн агентлагтай болсон. За энд одоо бас миний санал байсан нэг одоо бас засгийн газар дэмтсэн явдал би хувьсаа их одоо талархаж явдаг. Өнөөдөр Монгол улс залуучуудын хуультай болж энэ асуудлууд явж байна. Энэ бол залуу гишүүний хувьд хийсэн хамгийн одоо гол алхамуудын нэг байсан л гэж бодож байна. Тэгээд бусад нь бол энэ бол одоо хамтын цаг хугацааны хувьд одоо асуудал нь шийдэгдэн үзье. Би ингээд өөр одоо асуултанд хариулахгүй. Та бүхэнд баярлалаа. За.